Эрхэм үзэгч та бүхнийхээ амрыг ирэн мэдчлээ. 7 хоног бүрийн энэл өдөр эрхэм үзэгч та бүхэнтэй учран залгадаг дуулах студийн уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг эх орны төлөө нэвтрүүлгийн маань энэ 7 хоногийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. он бол Монгол улсад барилгын цэрэг үүсэн байгуулагдсны түүхт 80 жилийн ой тохиосон он жил болж өнгөрч байна. Их цагийн бүтээн байгуулалт, эх орны хөгжил дэвшилд барилгын цэрэг дайчдын оруулсан хүч хөдөлмөрийг бид үнэлж баршгүй юм. Барилгачин цэрэг дайчдынхаа дунд барилгын Бямба хэмээн хүндлэгдэж ирсэн Монгол улсын хөдөлмөрийн баатар, гавьяат барилгачин хурандаа Бямба агсны мэндэлсний 100 жилийн ойч мөн энэ онд тохиож байна. Бид энэ их хүмүүний талаар бэлтгэсэн хөрөг нэвтрүүлгээ хүргэж байна. Сэлэнг аймгийн Мандалсум, Төв аймгийн Батцамар сумдын зааг Хэрэг хэмээх сайхан нутагт 1916 оны 10 дугаар сарын 15-ны өдөр дулмын анхны хүү Бямба мэндэлжээ. Тэрээр ээж дулам өвөг эцэг даржаагийнхаа гар дээр бага эдэр насаа өнгөрүүлэн малд нүдтэй ажиллаж хичээнгүй хүн болж өссөн байдгийм. 1936 он 20 настай Бямба хүү цэргийн ерөнхий сургуульд химийн мэргэжлийн курс дүүргэн 1938 онд офицерын бүрэлдэхүүнд орж цэнэгтэй буу өрн цэрэг дайчдыг удирдан айрамтайгаа амьдралаа холбосон юм. 1940 оны ихээр баруун хязгаарт Синжааны цэрэг гэдэг одоо хөлийн бодлон гаргаж ирсэн учраас тэр бодлоныг дарах дивизийг байгуулж зүүн хязгаараас баруун хязгаар хүртэл одоо авч явхад Бямбагаа одоо 1000 гаруй км морин цэргийн маршинд одоо оролцож явсан ийм алдарцуутай хөө. Тийхүү 1939 оны халахын голын байлдаан тэр дундаа эх орны баруун хилийг чөлөөлөх дайнд цэрэг дайчтай удирдан гарамгаа гавьяа байгуулсныг нь төр засаг үнэлэн 1946 онд байлдааны гавьяаны Улаантугийн удангоор шагнасан байдгийм. Химийн цэргийн зааварлагч баг даргаас дивизийн штабын дарга, морьт бригад хорооны штабын дарга, Батлан хамгаалах яамны хилтэс газрын дарга хүртэлх өндөр албан тушаалд томилогдсон эх орноо Батлан хамгаалах үүргээ нэр төртэй гүйцэтгэж иржээ. Цэргийн яамны сайд бүх цэргийн жанжин Дэмэд 1936 онд нийт 96 хүний бүрэлдэхүүнтэйгээр барилга засварын суманг анх байгуулсан нь барилгын цэргийн түүхийн эхлэл байсан юм. 1939-с 1954 онууд бол барилгын цэргийн хөгжлийн эхний үе шатууд байлаа. 1954 оноос барилгын батальоныг барилга инженерийн хороо болгон өргөтгөн зохион байгуулж, хорооны даргаар хурандаа Бямбаг томлон эх орны инх цагийн бүтээн байгуулалтанд барилга инженерийн хороо ханцуй шамлан орлоо. Тавьсан шаардлага төгссөн тушаалаа бол заавал өөрийн биеэр их шалгана. Тэгээд дараагаар нь нөгөө тушаал заавар авсан хүн дуудаж асарч одоо итгэлийн сонсно. За тэгээ биелүүлсэн бол одоо биелүүлсэн сайн гэдгийг хэлнэ. Биелүүлээгүй одоо хагас дутуу хийсэн бол чи худлаа одоо ярьж байна. Тийм манай цэргийн албан хаагчид бол худлаа хэлэх гэж тангараг өргөдөггүй. Тийм учраас чи одоо цэргийн тангараг өргөсөн одоо авцаарл хүү юм бол цэргэл хүү юм бол үнэнчээр энэ одоо тушаал зааврыг биелүүлдэг байх хэрэгтэй гэж одоо заавал тушаал сургамж өгдөг. Тэгээд энэ хүн бол барилгын цэргийн одоо хөгжил тэр үндсэндээ бол бас Монголын барилгын салбарын хөгжилд бол өөрийн гэсэн тийм тодорхой одоо улам бүрэн үлдээсэн, бүтээл төрүүлэн одоо үлдээсэн тэр боловсон хүчин барилгачдыг одоо бэлтгэх тийм тэдний энэ бүтээлч хөдөлмөрт зохион байгуулах энэ үйлсэд бол өөрийн том өмнөөр оруулсан ийм хүн гэж бол би одоо үздэг. Аймын энэ сахилга бат хүмүүжлийг одоо бүрдүүлэхэд онцгой гавьяа байгуулсан хүн юм байна гэдэг шиг надад үлдсэн. Ер нь бол айрам дээр хандлага нь бол хүнийг одоо их одоо юудаг сэрэг хүнийг халамжилдаг
өсөн мөртлөө шаардлага маш өндөр байна. Одоогийн Оросын албаны улс буюу Зөвлөлт холбоотой улс, Польш, Унгар, Болгар, Чехословак зэрэг орнуудын хөрөнгө оруулалт тусламжтайгаар манай улсад хөнгөн болон хүнд үйлдвэр дархан Эрдэнэт хотуудын барилга байгууламжууд 1954-өөс 1978 оны хооронд эрчимтэй явагдаж ашиглалтанд орсоор байлаа. Энэ бүхэнд эгэл борхон барилгын цэрэг дайчдын нөр их хөдөлмөр зүтгэл хүндлэгцээр ирсэн юм. Барилгын цэргийн хөгжлийн хамгийн чухал хөдөлгөгч хүч нь боловсон хүчнийг бэлтгэх асуудал нэн тэргуунд тавигдж байсан бөгөөд үүнд Бямба хорондоо цэргүүдийнхээ дунд орж нэг бүрчлэн ажиллаж тэдний эрүүл мэнд, хоол хүнс, хувцас хэрэглэл бүр дээр нь анхааран санаа тавьж явсан хүнлэг хүн байлаа. Хүний сургалтын хувьд энэ дарган удирдлаганд байсан офицерууд ерөнхий нь одоо барилгын цэргийн ангийн 70-аад оноос дарга удирдлагчийн хийжээс. Энэ бол одоо энэ хүний хүний сургаж хүмүүжсэн ажил их үнцэн тавьж байсан. Ахуй саан. Ахуй харна гэдэг чинь бид ингээд офицер ахлаас ажилчдыг ажилуулна гэдэг чинь юу? Ар гэр орны эхлэх боломжтой нөхцөлөөр хангаж өгсөн байна. Ийм учраас одоо тэр ажиллаж байгаа офицер эхлэн бол ажиллахад одоо бүрэн боломжоор хангаж өгдөг. Ялангуяа энэ өөрөөсөө бага тушаалын хүмүүс тэр цэргүүдтэй бол маш илүү хэсэг ханддаг байсан. Баянголын нэг олон улсын найрамдлын цусны барьж яхад би аав дээр очиод энд бас ингээд ирсэн байж ирсэн. Нэг казак цэрэг солоо явж ирсэн. Доглоо явж ирсэн. Нөгөө оролтоо буруу ороогоод цус ингээд гарцсан. Тэгээ нөгөө цэргээс асуухсан чинь монголоор ярьж чад. Тэгээ даргын дуудаад тэр ороотын даргын санд юм дуудаад чи энэ яагаад энэ хүн ингээд цэрэг ингээд ийм байж байгаа. Наад чинь казак хүн над хэлээгүй би мэдэв. Чи казак Монголын ардын цэргийн хүн ингэж явж байхад чи одоо ингэж ярьж ийдэг. Чи наадах нь одоо ороож. Тэгээ ахиж чи ийм гаргасан бол наад асуудлаа чи өөр хариу. Монгол цэрэг бол казакч байсан, монголч байсан бүх юм ёсороо байх хэрэгтэй шүү. Тэгэл ингээд нэг жишээлүүд ийм жишээ бол нэлээх байдаг. Бямба хорондагийн удирдлага оролцоотойгоор 1954-өөс 78 онуудад баригдсан томоохон барилга байгууламжаас дөрвөл хөдөө аж ахуйн их сургууль, зайсан толгойдох Монгол зөвлөлтийн дайчдын гэрэлт хөшөө, Улаанбаатар сүүний үйлдвэр, засгийн газрын ордны барилга, Сүхбаатар Чой болсон нарын бунхон, Их тэнгэр цогцлбарын барилга, Сүхбаатар хотын гурилын комбинат, Дархны цэргийн ангиудын иж бүрэн хотхнууд, орон сууцны барилга, Улаанбаатар хевсний үйлдвэр, Төв аймаг дахь сангийн аж ахуй, цэцэрлэг, сургууль, эмнэлэг, олон улсын хүүхдийн найрамдал заслан зэрэг олон арван барилгуудыг нэрлэж болно. Засгийн газрын барилгыг одоо Болгарын уран барилгын зураг төслөөр өргөдгөн шинжилэх ийм өөрийг одоо манайд оногдлоо. Ингээд одоо улсын баяр өнгөрсний дараагаар 59 онд одоо уул арилга эхэлнэ. За ийм учраас чамайг одоо ангийн ерөнхий инженерээр одоо ажиллуулахаар одоо тохирсоо. Ингээд одоо энэ нэр хүндтэй ажлыг одоо барьж эхэлнэ гэж ингэж одоо ярьж одоо намайг өөрийнхөө орлогч одоо ерөнхий инженерээр авсан гоо. За ингээд энэ ажлыг бол манай анги одоо нэр төртэй гүйтгэж хуучин 3 давхар байсан цагаан байшин 4 давхар болгоод 4 өнцгт нь одоо нэмэгдэл хийж их хурлын танхимыг цаа шинээр барьж ингээд Монгол бол төрийн ордонтой болсон. Энэ үүргийг 1961 оны 6 дугаар сард амжилттай дуусгаж улсын хамаасад хүрээлгэж өгсөн юм аа. Хөдөлмөрийн гавьяаны Улаантүхэн одонд барилгын дугаар ангийн дайчдад социалист уралдаанд төрүүлсэн барилга үйлдвэрлэлийн тэргүүний байгууллагуудад шилжиж явах тугийг Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны улс төрийн төвчөөний гишүүн Сайд нарын зөвлөлийн орлогч дарга Майдэр гардууллаа. Хоронда Бямба түрүүч хишиг далай нар ангийнхан дайчдыг төлөөлж дотоод нөөцөлцөөгөн дүүрэн ашиглаж Улаанбаатарын комбинатын барилгын 2 дугаар ээлж хэвсний үйлдвэрийн барилгуудыг хугацаанаас өмнө чанартай барьж хүлээлгэн өгөн илэрхийллээ. Одоо аавынхаа нэг бариулсан барилгыг хараад өстэй. Хичнээн олон барилга хотод бариулсан юм. Тэрийг хараад сайхан санагдаж байгаа юм чи. Мах комбинат тэгэл хэвсний үйлдвэр найрамдал цуслан 40 мянгат засгийн газрын ордны өргөтгөл гэл зэнтэй олон барилгуудыг хараад
их сайхан санагдчих юм чи. Аав минь бариулсан барилгатаа гэл. За 1980-ад оны ихээр олон улсын пианерын цэцэн гэдэг барилгыг барих шийдвэр гарсан. За энэ шийдвэрийг гүйцэтгэхэд Бямбагаа бол тэр талбайн дараагаар одоо томилогдож ажилласан. За энэ ажлыг бол маш богино хугацааны дотор маш чанарын өндөр түвшинд маш сайхан одоо барьсан учраас олон улсын пианерын цэцэн гэдэг Монгол цоошин байгууллага байгуулагдаж эхэлсэн. Энэ юм одоо алдар цуугаан одоо дуудуулсан сайхан хорондоо хүн байсан юм аа. Бүгд найрамдах Монгол Ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн зарилгаар барилгын байгууллагад олон жил үр бүтээлтэй ажиллаж хөдөлмөрийн гарамгай амжилт гаргасан барилгын цэргийн ерөнхий газрын орлогч дарга Бямбад хөдөлмөрийн баатар цав болгосон юм. 1970 оны төгсгөл одоо 90 оны ихэнх хүртэл барилгын цэрэг бол үнэхэрийн одоо хүчрэг за зэвсэг төчний төрлийн цэргийн хэмжээнд бэхжсэн ийм томоохон одоо байгууллага байсан. Монголын барилгын бол том гүйцэтгэгч байгууллага. За улс ардын аж ахуйн тусгай объектын олон зуун барилга байгууламжийг барьж ашиглалтанд өгдөг байлаа. За бидний үед бол одоо 30 гаруй нэгж 22 3 одоо анги нэгтгэл. За 14 аймаг 200 гаруй сум сангийн аж ахуйд дархан байршиж үйл ажиллагаа явуулдаг байсан. Өнөөдрийн өндөрлөгөөс харахад бол үнэхээр бахархууштай, гайхамшигтай ийм одоо хамт олон байжээ гэж ингэж ойлгож байгаа. Хурандаа Бямба агсан 3 охин 1 хүүтэй. Түүний үр хүүхдүүдийн зүгээс сүүлийн 6 жил дараалан барилгын цэрэгт үр бүтээлтэй ажиллаж ирсэн офицеруудад аавынхаа нэрэмжит шагналыг гардуулж ирсэн уламжлалтай. За Монгол Улсын хөдөлмөрийн баатар гавьяат барилгачин Хурандаа Бямбагийн нэрэмж шагналыг 2013 онд хүртэж ирсэн байдээ. За энэ шагналыг одоо баатрын маань ар гэр үр хүүхдүүд нь одоо над олгосонд бол одоо миний цааш ажиллах урам зориг, эрч хүч гэсэн сайхан шагнал байсан. Барилга инженерийн ангиудын дунд 5 номинацаар тэргүүний ажилчин албаагчдыг шалгууруулах уралдаан зарлаад явагдаж байна. Мөн одоо барилгын цэргийн тэг 17 дугаар анги дээр тусгай төлөвлөгөө гарan буурал Хурандагийн маань нэрэмжит ажлууд бол өрнөд явж байна. Өнөөдөр зэвсэг түвшний барилга инженерийн ангиуд улс их орны болон батлан хамгаалах салбарын бүтээн байгуулалтын ажилд оролцох, хуулиар төрийн нууцад хамааруулсан болон үндэсний аюулгүй байдлыг хангахтай холбоотой тусгай зориулалтын барилга байгууламж, замаг өөрийн угсралт, засварын ажлыг гүйцэтгэх, олон улсын инхийг дэмжих болон бусад ажиллагаанд оролцох, тайван болон байлдааны цагт үүрэг гүйцэтгэх, болзошгүй гамшиг ослын үед цэргийн босгох, түүний хор уршигыг арилгах ажиллагаанд дэмжлэг үзүүлэх, цэргийн аль паагчдад цэргийн болон энгийн мэргэжил олгох үүрэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Талархууштай ньюкер зэрэг сүүлийн жилүүдэд барилгын цэргийг одоо бэхжүүлэх, энэ байгууллагын одоо үн цэнтэй хэрэгтэй эмээ гэдгийг бол одоо төрийн өндөрлөг төвшөнд, зэвсэг түвшний удирдлага командлын төвшөнд ойлгож дэмжиж байгаад одоо би баярлж авдаг. Энэ дашрамд одоо барилгын цэргийг ямар ч байсныг тусдаа бие даасан командалтай болгож улам бэхжүүлээсэй гэж одоо Ахмад айчдгаар хүсч явдгийг уламжилъя. Монгол улсын батлан хамгаалах яам, нийслэлийн засаг даргын хамгийн газар, барилгачдын холбоо хамтран Монгол улсын хөдөлмөрийн баатар, гавьяат барилгачин Хурандаа Бямба агсны мэндэлсний 100 жилийн ойг тохиолдуулан ёслол хүндэтгэлтэйгээр тэмдэглэн өнгөрүүлж байна. Ахмадууд өөрсдийн санаачлагаар төрийн бус байгууллагууд байгуулсан байдаг. Үүний жишгээр барилгын цэргийн зарим ахмадуудын санал санаачлагаар барилгын цэргийн төшиг клуб байгуулагдаад 3 дахь жилийн үйл ажиллагаа явуулж байгаамаа. Энэ ахмадуудынхаа төлөө ажил хийх гэсэн хүсэл эрмэлзэлтэй ахмадууд өөрсдийнхөө холбоог байгуулад ингээд энэ Бямба Хурандагийн одоо мөнхийн алдрын дурсыг 100 жилийн ойгийн зохион байгуулалт гэсэн санаачлагыг энэ барилгын цэргийн ахмадууд манд гаргасан. Одоо ойг тэмдэглэхдээ тэрний одоо утга учир ач холбогдолт нь бол илүү анхаарах нь чухал. Тэгээд энэ хүмүүсийн алдарт хүмүүсийн тэр одоо ажлын арга барил бүтээлч одоо хөдөлмөр туршлагыг нь аль болохоор одоо олон хүнд одоо хүргэж таниулах, сурталчлах тэр хүний гаргасан улмөрөөр нь одоо тасралт үеэр дараагийнх нь үеийнх нь одоо уламжлан барилгын салбарын одоо улам
эрчимтэй хөгжиж байгаа энэ хөгжлийн хурдтай мөрдөгцөн ажиллах нь чухлаа л гэж ингэж үзэж байгаа. Гавьяат барилгачин Хурандаа Бямба агсан 47 жил айрамд ажиллахдаа түүнд нэг ч өдөр амрах эрх байгаагүй гэдэг. Монгол улсын засгийн газраас аль хүнд хүчээр барилгын ажлуудыг түүнд тохон даалгадаг байсан юм. Боловсрох хүчнээ эцгийн хайраар хайрлаж хамгаалдаг эгэл даруухан цэргийн дарга байсныг өдгөө өвгөн болсон Ахмад буурлууд дурсан ярьдаг юм. Барилгачийн хүнд эргээд одоо хард дулсаж явхад одоо үлдчихтэй их сайхан зүйл. Тэр хаач явж ирсэн одоо барьсан барилгын хажуугаар өнгөрөхөд энийг барихад одоо их багч гэсэн миний хөдөлмөр орж байсан юм гэж одоо дулсаж санаж өр хүүхэдтэй ч гэсэн аав нь одоо энэ барилгыг барихад одоо орж ирсэн гэж хэлж хайдаахан ийм одоо зүйл байдаг. Тэгээ ер нь ярихад одоо би барилгад ажилласан хугацаагаа бол миний амьдралд тохиолдсон их ажил жаргалтай үйл гэж боддог. Ийхүү бид та бүхэндээ Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяат барилгачин Хурандаа Даржаагийн Бямба агсны талаар бэлтгэсэн хөрөг нэвтрүүлгээ хүргэлээ. Бид өөрсдийн тусгаар тогтмол бие даасан байдал үндэсний эрх чөлөөгөө ямагт хамгаалах болно. Аршил Юмжаагийн зэдэн бол. Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамтаагаа ирэх үзэгч та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлэг үргэлжлэн оюутны дэлхийн аварга, залуучуудын Азийн аварга шалгаруулах тэмцээнээс 6 алтан медалийн эзэн болсон зэвсэг түвшний алдар спорт хорооны тамирчин, олон улсын хэмжээний мастер ахлагч анх цэцэгтэй нэвтрүүлгийн энэ хэсэгт ярилцах болно. За юуны өмнө энэхүү хоёр том тэмцээнд бас аварга олоод ирсэнд танд баяр хүргэе. За тэгээд нэвтрүүлгийнхаа ярилцлагыг хоёлаа тэмцээний эргэн тойронд өрнөсөн үйл явдлаас эхлэе. Өмнө нь бас энэ тэмцээнүүдэд манай одоо Монголоос ямар тамирчид оролцож бас амжилт гаргаж ирсэн бэ. Яг бас нэг тэмцээн дээр бол хамгийн анхдагч аварга нь болсон байсан шүү дээ. Японы Токиод зохиогдсон залуучуудын Азийн аварга шалралт тэмцээнд 75 кг хэмжээнд оролцсон байгаа. Тэгээд огцон төлөвлөлт нийлбэр өргөлтөөр нийт 3 алтан медаль авсан. Тэгээд энэ нь болохоор өмнө нь яг монголчуудад байсан тэгээд Монголын хүндрэлтэй холбоо залуучуудын Азийн аварга шалралт тэмцээс медаль авч ирсэн, алтан медаль авч ирсэн. Тэгээд эмхтэй гэдэг утгаараа бас анхных баг. Тэгээд цаашлаад Мексик улсын Мерида хотод зохиогдсон оюутны дэлхийн аварга шалралт тэмцээнд бас 75 кг хэмжээнд оролцоод мөн адил 105 кг, 130 кг дэлгээд 3 алтан медаль авсан байгаа. Тэгээд хоёр тэмцээн маань ерөөхдөө 2 хоногийн зайтай орсон. Тэгээд яг 2 хоногийнхоо турш Японоос Мексик руу онгоцсондоо 18 цаг ерөөс нисэж чадсан байгаа. Тэгээд замдаа нэг 3 цагийн хүлээлгтэй. Тэгээд яг замдаа явж тараал очоод шууд маргаашны тэмцээнд орсон. Шөнө очоод тэгээд ингээд ганцаараа явсан болохоор бас жоохон хүндрэлтэйсэн. Харин бас яг тасалжуулагчгүй бас ийм тэмцээнд явна гэдэг бол бас хэцүү байсан баг. Тэгээ бас онлайнаар бас байнга багштайгаа холбогдож исэн гэж сонссон л да. Тийм, тэгэл яг хоо тэгээд яг ингээд багш хажууд байгаа юм шиг яг Японы Азийн аварга шалралт тэмцээнд болохоор яг хажууд байгаа юм шиг зөвлөгөөгөө ингээд холбогдсон гэж. Тэгээд цаана Мексик талаараа бас яг тэгж холбогдож чадаагүй. Тэгээд нэг Канадын нэг тамирчин тасалсан байгаа. Манай Жингийн өрсөлдөгч тамирчин тасалсан байгаа. Бид оюутны дэлхийн аварга шалгаруулах тэмцээний үеэр бас гараа бас бүртээсэн байгаа шүү дээ. Одоо ер нь бас биеийн байдал нь хэрэг. Оюутны дэлхийн аварга шалгаруулах тэмцээнэн дээр сүүлийнхаа өргөлтөн дээр гараа гэмтээсэн байгаа. Тэгээд яг миний хувьд хэм бол нэг орох шаардлагагүй юм байсан. Тэгээд тэгтээ төрүүлж гисэн байсан. Тэгээд сүүлийн өргөлт гэдэг утгаараа нэг зориод ирсэн юм чинь гэдэг утгаараа орсон. Тэгээд баг зэргийн бэртэл авсан байгаа. Тийм одоо мөнгөнгөр эмнэлэг твтэж имчилүүлж байна. Тэгээд мөнгөнгөр эмнэлийн зүгээс ингээд одоо надад ингээд зориулаад тэгээд 4 жил надтай хамтарч ажиллаад одоо миний имчилгээний бүх зардал одоо жилд одоо имра сити тэгээд яг шинжилгээ гэдэг бүх зүйл төр тусалж ингэж дэмжиж ажиллана. Жил та одоо 5 удаагийн хэвтэж имчилүүлэх юм саналтай гэд одоо чамайг дэмжиж байна гэд санал ирсэн байгаа. Тийм мөнгөнгөр эмнэлийнхаа хамт олонд маш их баярлалаа. Тийм одоо
эмэгтэйчүүдийн хаад засгийн хамтлан сэргэлийн хэмжээтэй хувийн хэмжээтэй маш баярлалаа гэж. Тэгээд бас гайхаж л да. Яг эмэгтэй хүн те бас яг яагаад анх бас энэ хүндээ өргөлтийн бас энэ спортыг сонирхох болов. Энэ талаас анх ер нь хэдэн настайгаас энэ спортоор хичээлж эхэлж исэн бэ? Анх 114 дэх нисгэд байдаг 114 дэх сургуулийн коридорт ингээд цэрэн ям гэдэг багш хичээллүүлдэг байсан. Одоо ерөөсөн ингээл нэг хогийн шүрний ширхүү нэг тийм одоо гол байдаг хгүй жижигхэн манай өнцөн гол шиг биш. Тийм 7 хэдлийн тийм гол байдаг жижигхэн. Тийм гол дээр ингээд хичээлж үзэл сонирхол тэгэд их таалагдсан. Тэгээд тэрнээс шүүрсэн ээж аваар хориоч дийлээгүй. Тэгээд одоо худлаа яриад нэг худлаа яриад нэг үний яриад ингээл явсараад 2008 оны 8 сард спортын дууртан дээр Чулуунбөр багш дээр ээж аваар авчирч өгсөн байна. Тэгжээд яг спортын гараа эхэлсэн 10 настай байсан. Тэгээд бас өөрөө бас зэвсэгтгчний алдар спорт оронд хараалагддаг байгаа тийм ээ. Тэгээд бас ээж аавыг нь бас цэргийн хүмүүс гэж одоо монголчууд манаас мэдж байгаа. Тэгээд бас энэ талаар бас анхаас алдар спорт хороотой бас хизэнээс одоо холбогдсон байна. Яг багтаа бас цэргийн мөрөдөлтэй, цэргийн болох мөрөдөлтэй. Яа тэгэхээр нэг аав цэргийн, ээж цэргийн тэгээд ирэхээр одоо хээрийн гаралтанд гараад явахаар ямар удгүй дүнрээ хараад үлддэг тий. Тэгэл ингээл дуудагдаал явчихна, төгшөр аваад явчихна. Цэргийн амьдрал ингээл маршинд яваал ирэхээр орой нэг ээж аав ингээл хүлэн цэгрүүтэл ороод тийм амьдралыг мэддэг. Тэгсээр нь бас ойр байсан юм болов. Тэгээд манай аав одоо зэвсэг түвшний 180 дугаар ингээд ерөнхий инженер дэг дорнда цалтай манай ээж 0.3 дугаар ингээд одоо ахлах цалтай. Тэгээд манай өвөө бас төлхөө гэд хүн бидийн тэгээд цэргийн байж ад итгэвчтэй гарсан. Ер нь удмаараа цэргийн зэвсэг түвшинд ажилладаг юм уусаад ийм байсан болохоор магадгүй ойр байсан баг. Тэгээд алдар спорт хонд ороод 2 жил гарсан болж байна. Одоо 3 дахь жил рүү орж байна. Бас дүүнер нас хүндийн өргөлтөөр хичээлдэг байгаа тийм. 3 дүүтэй. Тэгээд манай аавын хичээн хөхөд манай үеэл дүү бид нартаас их ойрхон өссөн. Тэгээд дүү манаас өргөж юм ингээд манай 3 дүү өргөж. Манай баг дүү болохоор жоохон нас нь арай бага байгаа. Тэгээд усан зэлтэй спортоор хичээлж байгаа. Бас Азийн авраг шалгаруулах тэмцээнд оролцож байхад бас дэлхийн цомд оролцох тэмцээний санал ирсэн гэж сонссон. Энэ талаар одоо ер нь оролцох уу? Энэ тэмцээнд оролцохгүй. Энэ Катарын дэлхийн цом гэдэг нь өөрөө яг дэлхийн шилдэг ранкаараа шилдэг 8-д явж байгаа тамирчдыг урилгаар одоо оролцдог тэмцээн байгаа байхгүй. Тэгээд нодлон бусдын тэмцээнд нь оролцсон. Тэгээд огцон мөрөлтөй хүрэл медаль авч ирсэн. Тэгээд энэ жил бас ер нь энэ жилийн сүүлийн тэмцээн гэж төлөвлөж ирсэн. Тэгээд саяны тэмцээнд очихдоо Азийн аврагт очихдоо урилга хүлээж авсан байгаа. Тэгээд Мада бацрын бэртлийн улмаас энэ тэмцээний хэмжээд дэмжлэгээ сайн илгээд дараа жил оролцсон. Анх цэцэг ганцхан яг спортоос гаднаас одоо хаана сурж байгаа вэ? Монголын үндэсний их сургуулийн одоо хууль удирдлага их сургуульд хэцүүн чиглэлээр суралцдаг. Яг одоо ингээд тамирчин хүний ингээд одоо тэр авраг олоод тэр төрийн дулаан ишиглүүлээд яг тэр энэ дээр зогсож явах тэр мөчийн сэтгэлээсээ бас хаваалцааж яг юу бодогддөг юм бэ яг тэр цаг мөч? Яг бүх тамирчин энэ тэрийг л өсдөг байх тий. Яг тэрний төлөөлөлттэй л хийж тэрний төлөө энэ олон жил ингэж зарцуулж завдаг байх. Тэгээд миний хувьд гэсэн нэг өөрийн зорилго биелсэн. Тэгээд их орныхаа нэрийг ээж аав багшийнхаа одоо энэ намайг гэд тэмцэн бүх хүмүүс ингэж тэлэн алдахгүй юм дэвжэн дээр ингэж гараад өгч юм. Өөрөөрөө бас их орноороо бахархах сэтгэл төрдөг. Саний бас 2 том тэмцээндээс нэлээд амжилтыг гаргахад бас гадны улс орнуудаас бас тамирчин болооч гэсэн бас саналт ирсэн байсан. Энэ талаар таны үзэл бодол. Түрүү жилийн 11 сард бас дэлхийн аваргын үеэр эхэлж саналууд ирсэн байна. Тэгээд Солонгосоос ирсэн, Узбекистанаас ирсэн, Казахстанаас ирсэн. Тэгээд мөн Америк нэгдсэн улсын нэг сургуулиас ирсэн байна. Их сургуулиас. Тэгээд ерөөдөө багштайгаа ээж аав гэр бүлийнхэнтэй зөвлөлтөд тэгээд явахгүй гэдэг шийдвэр төрсэн байна. Ер нь бол дахиад санал ирээд ингээд эдгээр нүрэг амтсан ч гэсэн явахгүй гэсэн шийдвэртэй. Би яах гэж бэлтгэл хийдэг вэ гэхээр яг миний амьдрал ирээд хэрэгтэй л дээ тий. Гэхдээ надад бол энэ олон жил бэлтгэл хийгээд ингэсний хүчинд Монголын тамирчин энэ Монгол охин
гэж тодуулаад Монголын төрийн дуулал ашиглаад одоо Монголын төрийн талбай олимпиад нэгт матчаална тэр чухал тэрний төлөө л энэ хүртэл бэлтгэл хийж ирсэн. Тэгээд одоо Солонгосын ч юм уу Бустаны тамирчин анх цэцэг гээд өөр орны төрийн дуулал яваад зөксөл бас утгагүй сте тий. Анх цэцгийн ер нь цаашдын мөрөөдөл юу вэ? Яг амьдрал дээр тэр тамирчин хүний бас амжилтын хувьд 2020 оны олимп тамирчин хүний хувьд гэх юм бол 2020 оны олимпиад аврах мөрөддөг. Тэгээд ирээд би ч юм уу эмэгтэй хүсэл мөрөөдөлтэй яг нэг тийм залуу штеп. Тийм болохоор өөрийгөө хөгжүүлнэ, өөрийнхөө амьдралаар амьдраад ингээд явна гэж боддог. Бас мөрөөддөг. Өөрийн гэсэн дотор орон зай үсгээд өөрийн гэсэн ертөнцтэй боддог. Тийм мөрөөдөл байгаа. Энэ жил бас нэлээд одоо олон улсын том тэмцээнүүдэд оролцсон байгаа. Тэднэрээс бас дурдвал. За 4 сард насан туршийн Азийн аврах шалралт тэмцээнд оролцсон байгаа. 3 алтан медаль авсан. Тэгээд 6 сард сүүлээр 7 сард нэгэнд залуучуудын дэлхийн аврах шалралт тэмцээнд оролцоод 1 алт 2 мөнгөн медаль. Тэгээ олимпийн наадамд 8 дугаараар шагналт 8 дугаараар орсон. Тэгээд одоо саяны 2 тэмцээн маань залуучуудын Азийн аврах оюутны дэлхийн аврах. Тэгээ нийт ер нь 4 том тэмцээнээс 12 медаль авсны 2 нь мөнгө 10 алтан медаль авсан. Яг зэвсэг төвчний бас тангараг өргөсөн цэргийн албаа өгч хүн те. Яг одоо таны бодлоор яг эх орон гэдэг яг тодорхойлт юу вэ? Эх орон нэг утган жаргаланд болсон өн мөнх орон гэдэг байдаг штеп. Тэр дууг сонсох аюул дуртай. Ер нь тэмцээнд явахдаа ч гэсэн тэгээ яг тэр дууг сонсоор ингээд нүдэнд ингээд бүх юм харагдаад л тий. Ээж аав гэдэг эх орон гэдэг зүйл харагдаад яа тийдийн зэвсэг төвчний тамирчин гэдэг утгаараа тийдэм болоо гэд яг өөр улсаас санал ирээд ингээд эх орон гэдэг зүйлийг бүр илүү надад үнэтэй санагдсан. Аюугаар хэлэхгүй хүнд ингээд өндөр одоо найз нөхөд юу гэдэг тий өндөр спортын амжилт магадгүй би хичээл надад хитэн жилж болж магадгүй хийж болтож магадгүй. Тэгэд хүнд эцэг одоо эх орон эцэг гэдэг зүйл ганцхан заяа шүү дээ. Тийм болохоор ер нь хамгийн үнэтэй зүйл байх хэрэгтэй юм болоо гэж боддог. Бас нийт зэвсэгчнийхаа бие бүрэлдэхүүн болон монголчуудаас хандаад өөрийнхөө сэтгэл юу одоо талархлыг тэгээд намайг баян дэмжиж идэг та бүхэнд маш баярлалаа. Гэжлээ тэгээд миний өнөөдрийн энэ амжилт зөвхөн миний амжилт биш үү дээ. Ээж аав гэр бүл ус хоёр багштай тэгээд одоо зэвсэг төвчөндөө алтар спорт орондоо тэгээд Монголын хүн төрөлхтэй албан Монголын үндэсний олимпийн орон гээд манай холбоог тусаж дэмжиж ажилладаг бүх байгууллага хамт олон компани хүмүүс одоо энэ хүн төрөлхтэй спортод хувь нэмрээ оруулж чадсан хүн төрөлхтэй спортыг хөгжүүлж гинсэн гэдэг боддог тэр бүх хүний хүч хөдөлмөр сэтгэлээр өнөөдрийн энэ медалууд өнөөдрийн миний одоо амжилтад гарсан. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Цаашдаа та нарынхаа тэлэг алдахгүй улам хичээж бэлтгэлээ хурдан идгээд тэгээд бэлтгэлтэй ороод 7 олон тэмцээнээс медаль авч баярлуулах болно гэж хэлээ. За баярлалаа. Цаашдаа ажилтнаас амжилт хүсье. Баярлалаа та бүхэнд ч ажлын дээр амжилт хүсье. Эх орны төлөө нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Бидний энэ удаагийн ярилцлагт маань зэвсэг төвчний алдар спорт хорооны тамирчин олон улсын хэмжээний мастер ахлагч анх цэцэг өргөд оролцлоо. Дуулах студийн уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг эх орны төлөө нэвтрүүлэгтээ хамт байсан эрхэм үзэгч танд баярлалаа. Эх 7 хоногийн шинэ дугаараар ирэх болцлоо. Баяр та үзэгчтэй.